Би ямар сайн ярьж. Dumbass. Йоо, би тийрлээ, би өөрийгөө авцаа би бол би та нарт өнөөдөр хэрхэн сайн буудах вэ гэдэг хичээлийг заана. Бараг заана. Тийм, бараг заана шүү. Зөвлөгөө бол биш, эхний хичээл бол ер нь map аа сайн цээжилсэн байх хэрэгтэй. Тэгснээр та хурдан гэлжихүнээ хурдан авах хэрэгтэй ёстой гэж болно тийм. Тэгээд одоо энэ чинь нэг хүн байл ингээ алхаж байгаа гэнгүүт гэж балаа. Ер нь ингээд хөдөлгөөнтэй тоглох хэрэгтэй. Одоо бич ингэж явбал тэгээд хэ одоо ингээд ингээл нэг хүн алхлаа штэ. Тэнгүүд цаанаас нь дахиад нэг хүн гарч ирж ил цухтагаал. Тэгээ эжэнээс хүн гарч ирж бас ингээл ер нь хөдөлгөөнтэй тоглол тэгээ ace тэгээд clutch энэ тэр ер нь авах боломжтой. Зөвлөгөө бол ер нь flash аа сайн хийгээд явах хэрэгтэй. Одоо бусад хүмүүсийн хэлдгээр нь ингээл өнцөг энэ тэр лүү харж байгаа л үсэрч шидээд идэв штэ ингэж. Тий, тэгэхгүй угаасаа ингэж үсэрч өнцөг рүү харж шидэх нь угаасаа хэцүү. Бараг орохгүй. Тэгээ тэгснээс шууд дээшээ ороод тэгээ доош хараад тэгээ ингээд энэ ч байгаа хүн зарна, энэ ч байгаа хүн зарна, энэ ч байгаа хүн зарна, энэ ч байгаа хүн зарна. Тэгээд шууд ингэж ороод тар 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 гээл. Ингээд одоо нэгийн эсрэг 3 энэ төр үлдсэн биш үү? Тэнгүү шууд одоо чи тэр орд ингээ бомбод явах гал А дээр бомбод явах гал ингээ шууд зарим хүмүүс шууд орчдөг заяо. Ер нь ингээд аймар тоглоо сурсан хүмүүс ингэж peek элж байгаа л хаана хүн байна гэдгийг заавал шалгадаг. Хойдлоо бас шалгах хэрэгтэй. А дээр байгаа л тэгээ шууд байхгүй нь гэдэг бодвол. Тэгээд шууд одоо бомбо тавих гэж байгаа юм шиг болонгуутаа гэнэт буугаа гаргаж ирээд тэгээд энэчнээс гарч ирж байгаа хүнийг шууд ингээ алж орно. Ингээд саяны өгсөн миний зөвлөгөөнүүдийг хийж чадахгүй байвал шууд aim бэлтгэл хий заяа. Одоо жишээ нь. Ингээд би өөрөө юу юм бэ? The fuck? Oh shit. Тэр aim бэлтгэл хийх хэрэгтэй. Угаасаа нэгт ордог юм. Зөвлөгөө. Ер нь хамгийн хэрэгтэй зүйлс бол ер нь settings те. Тэгээ миний settings-ээс ер нь хуулаад тоглож ер нь гайгүй дээ. Би стандарт биш classic дээр байрлал. Тэгэхгүй бол ингээд одоо сууж явангуут суугангаа буугаа бариад ингээд явангуут ингээд буу нөлөөд байдаг. Тэгээд классикийг тавихаар шууд хөдлөхгүй stuck юм шиг. Тэгээ видеог би high дээр тавьдаг бүгдийг нь. Тэгээд тэгэхгүй бол миний skin муухай харагдаад. Тэгээд би 102 FPS дээр тоглодог. Тэгээд control би gyro-г тоглодог л доо. Gyro-той тоглол ер нь зүгээр. Надад gyro-г ер нь зүгээр эд. Тэгэл одоо миний sens гэхэд 1.13. Ер нь одоо ингээд анхлан тоглогч нар settings рүүгээ ороод харангуут 0.90 байдаг. Тэгээ ер нь нэгээс дээш ивэл зүгээр. Бага sens тэй байвал ингээд нэг өнцөг рүүгээ ер нь сайн хараад байж чадна. Бага sens тэй байх нь бас чухал тий. Тэгээд aim smoothing нь би нэг яга нэг болгоогүй юм бэ? Нэг байх нь зүгээр шүү. Тэгээд миний control бол орж ирэнгүүт байдаг control гэдэг дүүрэг. Тэгэл дуу гэвэл энэ зүгээр тоглоомных нь дуу хувьд хангалттай. Тийм. Ингээд нөгөө буу энтри дууг зүгээр оруулж бол зүгээр. Тэгээд тэгэхгүй бол энэ тэрнийг бүгдийг ингээд асаагаад аймар байхгүй. Тэгээ ер нь ийм байвал зүгээр. За тэгэл бичлэг дууслаа. Bye bye, like and sub.. Гууж ишвэл like and sub.